Сайн байцгаана уу? Хоёр дахь бичлэгээр уулзаж байна. Тэгээд хоёр дахь бичлэгээр яах вэ гэхээр би чинь нүүр агаацсан. Тэгээ би ямар брэндийг ашигладаг вэ гэхээр ер нь брэнд л биш л дээ. Но ер нь бол нөгөө хөөрхөн царайлаг гэдэг шүү дээ. Би тэрний хөөрхөн нүрийн хэрэглэдэг. Харин савангийн царайлаг ашигладаг. Яагаад гэвэл ээж бурууг нь авчихсан байлээ. Гэхдээ зүгээр гээд би хэрэглэсээр байгаа. Yes, it's okay. But I am too одоо арчилгаагаа хийх гэж байна. Би за хэдүүлээ хамт явъя дөө. Хэдүүлээ миний гоо сайхнаар явцгаая. Ямар аймар чимээ гаргаж байгаа. За, За. Бас болтой атамсан байгаа. Самгаа за, зүгээр зүгээр. Аа, Тэгээд энэ юм гоё цагаан цагаан гэнэ. Над өн мэдгээ. Ягаан энэ би базаараас авсан байгаа. Миний арьс арчилгаанд мэдээж энэ харшлын юм байгаа, энэ гурав тэсэн нэгээр харьцсан. Тэр Тэр нүрээ хачаад байж. Тэгээд энэ Энэ усан зэн ус танаас харагдахгүй байна. Тэгээд та нар юу вэ? Та нар миний бичлэг үзэлтэй гуйж би хэлээд. Sorry. Би албаар үзэх гэж хэлээгүй. Энэ усан бүтэцтэй гоё. Ерөөсөө хацар мацар ядгүй. Харсадаггүй. Тийм болохоор зүгээр. Уу чи зал. Тэр та Би ч мууг мууг. Энийг татж зүгээр ингэ харуулж. Энэ. Гэхдээ та нар буруу хэрэглээд байна гэж бодож магадгүй. Би нэг төөрөөд тэгээд л юм байгаа байхгүй. Тийм болохоор битгий буруу хэрэглээд байна гэж бодоорой. Энэ жоохон урт бичлэг болох шиг байна. Уучлаарай. Гаран дээр дээр гэж. Одоо ингээл гаран дээр сайхан түрхэж шүү дээ.. Тэгж аймар шүү. Би хамар шиг зогтоод. Би нүүр гараа гачаад яг хийжсэн чинь миний утасны тэнэг дуусаад балраад, гэхдээ түр салгаад одоо гурав дахь нь ямар ч гурав дахь эхэлнэ. Аймар ихийг авчлаа. Тэгэхдээ зүгээр зүгээр. Та нар миний бичлэг үзээрэй. Жижиг шиг. Йоо, би штэ найзтайхаа дунд аймар жижиг за. Манай найз надтай цэцэн мөртлөө нэгээр хэвчээ. Тэгсэн мөртлөө надаас аймар өндөр, аймар өндөр. Нэг хч мөртлөө тэр 3 сард төрсөн, би 7 сард төрсөн байдаг баг. Дараа нь би өөрийнхөө хэдэн сард төрсөн, хэдэн онд төрсөн, тэгээд одоо хэдэн настай гэдгийг дараагийн бичлэгээр орцъё. Тэгээд надад сангүй юм чи бол та яах гэж хэмжирсэн. Тэгээд л одоо ингээд манай бичлэг одоо чинь ихэд их дэлмаар ингэдэж шүү дээ. Wow, fantastic. На да да. Тэгээд та нар та ингээ миний арьс аймар гоё толгоор болчлоо. Тэгээд дараагийн бичлэгээр уулзцгаая. Би дараагийн бичлэгээ одоо шууд оруулах магадгүй. Тийм болохоор үзээрэй. Гэхдээ би заавал эхлээд бичлэгийг YouTube дээрээ тавьж байж эдитлж байж тэрийг хийнэ гэсэн үг. Манай найз чамайг боддоо. Манай найз. Bye. Хөөрхөн болсон. Би л ихтэй аймар царай муутай байсан чи одоо аймар хөөрхөн болсон. За баяртай..